өв одоо чиглэл рүү хандуулаад өгөх юм бол за дээрэс нь төр засаг маань иргэд энэ ажхуй нэгжтэй боломжийн тэгш нээж өгөөд саад болохгүйгээр ингээд чиглүүлээд өгөх юм бол тэд нар маань өө болно штэ бас тийм муугүй байна бид нар хөдөлмөрлөн чадлан гэсэн тэр сэтгэлийн одоо гал нь байгаад би их баярлжилаа тэгээд бас жоохон гундуу байх болоо ингээд төр засга буруутгаад ингээд янз бүрийн байдлаар ярих болоо гэсэн бас тийм биш байна а тэгэхээр юу гэхээр Монгол хүн өөрөө ер нь тийм одоо дасан зохицох чадвар сайтай нүүдлийн одоо нүүдэлчдийн соёл иргэншлийн үлдэгдэл болсон тэр одоо дасан зохицох чадвар сайтай гентэй ийм хүмүүсийн хувьд бол дээрэс нь төрөө дээдэлдэх хүмүүсийн хувьд төрийнхөө одоо чиглүүлсэн чиглэлийг дагна тэгээд бид нар бол хөдөлмөрлөн амьдрна гэсэн ийм одоо итгэл үнэмшил сайтай байна тэгэхээр одоо бид нар яах вэ гэхээр нөхцөл байдал ийм байгааг одоо манай иргэд ялангуяа одоо хөдөө орон нутгад амьдарч байгаа сумын төв аймгийн төв ихэн тэн дотроо төрийн албан хаагчид байна. За мөн одоо настаачууд одоо өрхийн тухайн өрх дотор байгаа бүх нийгмийн одоо төлөөллүүд ахмад настангууд ээж аав нар хүүхдүүд оюутнууд за мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй буюу одоо тусгай хэрэгцээт иргэд байна. За бүр жинхэнэ одоо орон нутгата хөдөө малаа маллаад амьдарч байгаа иргэд энтер бол тиймэрхүү байна. А хаврын хувьд бол энэ жил бас жоохон хатуухан хавар болж байна. За тэгэхдээ яг бас нөгөө байдгал хавар. Бид нар одоо юу ярих вэ гэхээр орон нутагт цогц бодлого. Өөрөөр хэлбэл яг нэг юм бүх юм хоёр талтай. А дээрэс нь бүх юм ингээд нар одоо дэлхийг тойрдог шиг ингээд тойрог байгаа. Тэгэхээр энэ тойрог дотор нь л бүх юм маш зөв голдролд нь зөв бодлогоор оруулаад өгчих юм бол тийм бас муу зүйл харагдахгүй байна. Хамгийн тулгымсан асуудал нь юу байна хөтөө? Таны жишээ болох байлиг аа. Болгүй яах вэ? За одоо ингээд би одоо Төв аймгийнхаа 27 сум за одоо 97 багийнхаа нийлэлдэр нь явлаа. За тэгээд ингээд харж яхад бол тэнд мэдээж малчтын хувьд бол үндсэн одоо гол хоёр орлогын нэг буюу ноолурын орлого тасалдсан байдал харагдаж байна. Тэрэнд нь ерөөсөө 30 жил бид нар энэ зах зээлийн нийгэм гэдгийг сонгоцоод зах зээлийн бус арга руу төр засаг нь ингээд буруу шийдвэр гаргасан дээр маш их бүгэмдэж байна. Өөрөөр хэлбэл зах зээлээр явж байгаа ноолурын үнийг төрн тедээр авна гэдэг энэ хуучин социалист маягийн өөрөөр хэлбэл захиргааталтын үед хэрэгжилж байсан аргыг хэрэглэх гэж оролцсон нь өөрөө маш том алдаа боллоо. Тэгээ ард нь нэг салбарын сайд нь уучлаарай гэдэг хэлээд ингээд орхичихно гэдэг нь бол эмгэнэлтэй. За дээрэс нь тэр алдаагаа засах гэ дахиад одоо урамшуул гэдэг 20,000 төгрөний урамшуул гэдэг ингээд ярьж байна. Энэ үнэхээр үндсэн одоо зөв цэг рүүгээ очих уугүй юу гэвэл эргэлзээтэй. Энэ бол харилцсан адилгүй хин олон ямаатай нь өндөр хин цөөтэй баг гэдэг ингээд хуваарлтын хувьд бол бас залдаатай юм зүйл байна. Тэгэхээр нэг бүн олдог орлого тасалдаад ирэхэр тухайн одоо иргэний өрхийн төлөвлөсөн одоо банкны зээлийн төлөлт дараагийн худалдаа авалтууд гэсэн зүйлүүдтэй бүгдээрэн саад болчих жишээтэй. За хоёрдугаар хамгийн одоо за энэс одоо том хинч ярихгүй байгаа үндэсний аюулгүй байдал нөлөөлөх үс хэмжээний том асуудал хөдөөд бидтрийн одоо нэгэн одоо алхмын цаана хаалга тогшиж байгааг ярихгүй байна. Энэ бол бэлчээрийн цөлжилтийн асуудал. Одоо таалхлагдал доройтл гэж ярих бол цаашаа шүү. Одоо бол ерөөсөө малчд маань улаан одоо цөлтөр амьдрахад тун ойрхон ирсэн. Малын тоо олон болсон. Охтон зурмандаа бариулсан. За дээрэс нь шуурга болоход хөрсний хамгийн үржил шимтэй өнгөн хар шороон хөрн шороон хөрс маань хийсэж явсан ийм байдал. Бороо ороод ч ургахааргүй болцсон, үндсгүй болцсон тэр хөрс гэдэг. Энэ бол Монголын одоо хамгийн том аюул. Бид нар нүүдэлчин соёл иргэншилтэй ардтам тэрний гол үндсэн амин сүнс нүүдлийн мал ачхуй. Нүүдлийн мал ачхуйг бид нар үндсэн одоо суур болсон, фундамент болсон хөрсөн дээр, бэлчээр дээр эргэлдэг. Энэ бэлчээр байхгүй болохоор малчтын мал дээр эрсдэл учрна. Энэ эрсдэл нь нэг одоо ган, нэг жилийн ган, нэг жилийн зудны ар дээр одоо төсөөлшгүй том эрсдэл. Ингээд ирэхээр эргээд 2000 оны зуд энтер гэдэг шиг ингээд малчд орлогоосоо салах юм эрсдэл. Орлогоосоо салсан малчин төв суурин газар л орно. Ингээд нэг нэгнээс юм тамийн тооны үлгэр гэдэг шиг ингээд тойроод явах юм бол энэ өөрөө маш том эрсдэл байна. Тэгэхээр энийг манай малчд ойлгоцсон байна. Тэгэхээр яаж гарах уу гэдэг дээр
төрөвний одоо сайн бодлого хэрэгтэй. А дээрэс нь бүх хүний оролцоо хэрэгтэй. Ганцхан төр засаг ирээд охт нь алж өг, энэ бэлчээр сэргээж өг гэвэл энэ бол утлаа. Тэгэхээр дахиад хэлье. Зөв циклт нь л оруулаад өгч. Тэгэхээр энэ дэр бэлэн болцсон, хөрсөн бэлтгэгдсэн байгаа ухаарц ойлгоцсон малчит иргэд дунчдны дарга нар байхад бид нар энэ асуудлыг шийдж болно гэж харж байгаа. Шийдэл хамгийн чухал те. Тэгэхээр тань тийм одоо ч юм төлөвлөсөн ч юм уу одоо тийм ингэх гарч байна гэж хэлэх зүйл байхаа. А байлгүй хаа. За юу гэхэлэр ерөөсөө эцсийн нэгэн зүйл байгаа гэж би харж байгаа. Тэр нь болохоор энэ тухайн одоо хөдөр нутагт амьдарч байгаа малчит, тарилч, ногоочин, фермерийн аж ахуй эрхлэгчид одоо энэ хүмүүсийн орлогыг нь л өсөх гэдэг, өөрөөр хэлбэл ахиу орлоготой болох гэдэг асуудлыг нь л шийдэх тал дээр анхаарч юм байна. Тэгэхээр орлого гэд цаашаа харахаар нөгөө орлогоч нь юунаас, малчит юунаас орлого олж байна? Ноолуураас, арь ширнээс, тийм ээ? Одоо маха борлуулаад орлого олж байна. Тэгэхээр энэ орлогын олж байгаа асуудлыг бити төр саад болж ингэж үн ханшийн унгаагаад махан дээр квот лиценз тавиад гадагшаа овоо нэг хятад, Орос, Казахстан, Араб, Иран руу гарч ирсэн юмны бити ингэж тэнэг шийдвэр гаргаж хаагаач. Эднэм нь явг. Тэртээ тэргүй жил болгон Монгол улс 71 сая толгой малтай, 29 сая толгой хэлтгч одоо малтай. Ингээд 71 сая дээр энэ жилийн төл нэмээд 100 сая төхөн шүү. Энэ их малыг бид нар илүүдлийн илүү гарсан малчтынхаа бүтээсэн тэр бүтээгдэхүүнүүдийг нь борлуулж өгтөн бити цаадвал дааши бүр тэрийг дэмжиж өгөх хэрэгтэй. Монгол хүн, Монгол улс жилдээ идээд 10 сая хон, 1 сая орчим бод хүнсэндээ хэргэлдэг, ванзунгуудаа хэргэлдэг. Илүү тэр дахиад 14-5 сая илүү гараад байгаа малыг чинь бид нар гадаа зах зээлээр борлуулахгүй л энэ чинь эргээд тэндээ өвлчхөрөө нэг хөл одоо нэг хоньны дөрвөн хөл нэг ирүүчэн тийм ээ талхаж яах идээд байна ингээд байна. А тэгэхээр ерөөсөө малчид маань олон мал маллаж өөрсдөө ядрааж зов зүдэр хобби байхгүй. Тэгэхээр тэр нь яагаад тэгэд байна гэхэлэр тухайн орлогын жишээлбэл тухайнх гэдэг айл жилдээ 40 сая төгрөний хэрэгцээтэй бол тэрийг олоход нь 500 мал борлуулаад олж гэнүү 250 мал борлуулаад олж гэнүү гэдэг нь одоо бидний нөгөө нэг орлого гэдэг дээр уягдчихад байгаа. 250 мал борлуулаад олж чадчихвэл бид нар 500 хизээч өсөхгүй. Малчид тийм тэнэг болсод биш. Дээрэс нөхдүүд өөрсдөө малдаа хайртай байхгүй. А эх орондоо хайртай. Бэлчээрээ ингээд сүудэд элсэнцэл болохыг хараад өрн өвддөг юм хүмүүс. Тэгэхээр энэ орлогыг нь л бид нар түүхий эдийн одоо болсруулдаг болгоё, өртөг шингээдэг болгоё. А одоогийн Монгол Улсын ерөнхийлөгчүүдэд бас нэг цаг үе төдөөчгүй амд ажиллажсэн. Тэгэхэд тэр үед бид нэ малын гаралтай түүхий бүтээгдэхүүнийг боловсруулах үйлдвэрийг одоо тэцүүг нь хийгээ дарханд газрыг аваад ингэж явсан. Харамсалтай нь маш удаж байна. А тэгвэл одоо ажил нь эхэлсэн ингэж эхлээд явж байна. Энэ бол сайн зүйл. 10 сая ширхэг богийн арьс, за бас нэг 5-600 мянган ширхэг бодын арьс, за 10-10 мянган тонн ноос, 3 мянган тонн ноолор юм ингэж боловсруулах үйлдвэрийг хийж. Энэ бол нөгөөхөнд л орх орлогын л нэмэгдүүлэх гэсэн санаа. Аа хоёрдугаарт ерөнхийлөгч гадаад явахаараа очиод энэ том том компани одоо Заарагийн, Гүүчигийн боссуудтай уулзчихэд. Бүгд Монгол улсын ерөнхийлөгч яагаад ингэж ийн гэхээр тэр брэндүүдийг дэлхийн хэмжээний брэнд үйлдвэрүүдийг Монголоос түүхийдээ авчиач ээ бид нар боловсруулаад өгье гэдэг л санаа. Аа тэгэхээр ер нь товчхондоо одоо бүх салбар дээр хэлэхэд орлогыг нь олдог тэр зүйлүүдийг нь бодлогоор үнтэй болгоод өгчөөч. Тэгвэл олчин малчин олон мал маллах, ногоочин тарайлмчин одоо баг зүйл зараа чанартай чанарлуу явна. Төр төсгийн бодлого нэг цаг үед тооны араас тийм ээ одоо 1000-ийн уралдаан зарлаад явж исэн бол одоо нэг хон, нэг хурган голуусны дунд чинь тэдэг тедрүү нэг яманаас 100 грамм ашигшим тал руу уралдаана одоо зарлж бодлого өөрчлөх цаг болсон. Аюул гэж таны хэлээд байгаа чөлжилттэй тэмцэх ямар арга вэ? За тэгэнгүүт дахиад эн чинь ийм болж байгаа. Яг уу ер нь бол дэлхийн өөрөө дэлхийн доллар л гэд энэ зүйл бол бидний нэг талаас нь авчиж байгаа. Нөгөө талаас нь бид нар олон малаараа ингээд хоёрын хүчин зүйл дээр бэлчээр үнэхээр дураатчих. Тэгэхээр
энэ аюулыг гарах гарц мэдээж байлгүй яхав. Тэгэхээр одоо юу гэдэг баг багаар орлогын нэмэгдүүлээд ирэхээр малчид борлуулалтаа нэмэгдүүлнэ. Жишээлбэл бид нар чинээлэг малчин гэдэг хөтөлбөр ярьж байгаа. Энэ дээр юу гэхээр 90 хоргыг төлөг болгохгүй гэдэг л товчхон доо. Тэрний үг гэхээр 3 сард гарсан хоргыг 10 11 сард нь амдийн жин бишээ голуудын дунд чи 15-аас дээш килограммтай борлуулаад бай. Ойролцоогоор 100 сая төгрөг болно. Тэгэхээр эрт төлөг болохгүй болоод ирэхээр хотонд хашаа хүртэл жижигхэн хариулга цомхон эрсдэл багтай хөдөлмөр хөнгөвчлөгдөн. Тэгэд бэлчээрийг бас 500 хойны төгөө 1000 хойны төгөө гэдэг чинь нэг дахин цөөрэх асуудал. Тэгэхээр энэ дэр нэг асуудал. За хоёрдугаарт энэ бэлчээр гээд байгаа энэ зүйл рүүгээ одоо уралдаж идээд байна. Өөрөлдөл нөгөө төрийн юм үнгүү гэдэг шиг ингээд одоо жишээлбэл манай энэ уртлын өчөлтөрхөн би нэг дундгой юм малчинтай таарлаа. Тэгэхэд Эрдэнэтлэн айл энэ хүн манай Төв аймгийн Хөшгийн хөндөд ирдсэн энэ шинэ нисгийн хавар ингээд шавцсан нөгөө жоохон ногоон дөрчин. Үндс нь утгын айлын асуудал хүндэрн. Нөгөө нөхдөд жирээд төгд туугддаг. Тэгэхээр тэр байж байгаа нутаг орны удирдлагуудаа малчит нь энэ хүмүүсээ ингээд явуулаач гэж шахна. Одоо бүр ингээд портер дээр гэрээ барьцсан. Маш өрөвдөлтэй. Портер дээр гэрээ барьцсан тэрэн дээрээ өөр нэг юм одоо халахвчлаад амьдэрч байна. Тэгэнт хүн ирэх хөөх гээд ирэхэр гоо хүмүүс бид нар эндээс ингээд нүүгээ явж яана гэдэг гэж хэлхийн тул. Чи харалтаа бид нар гэрээ бариагүй юм ачцсан явж байгаа үстэ мал явахгүй байна гэдэг. Тэгэхээр аль алинда отор хийж байгаа хүн ч тэр байлгаж байгаа хүн хоёулаа эрсдэлд очиад байгаа хэрэг. Тэгэхээр одоо эрсдлээс гарах юм болохоор дор дорно байгаа ногцсон өөрийн одоо сумынхаа нутаг дэвсгэрийг л дэвсгэрийн бэлчээрийг сэргээе гэдэг л асуудал. Тэгэхээр тэн дээр нөгөө охт нь охт нь гэж энэ охт нь үндсэндээ 4 хуруу юу 12 см-с дээш өвсөнд өөр устддаг юм биологийн онцлогтой л амтан байхгүй. Тэгэхээр өндөр өвсөн дотор одоо үржил сайн явдггүй ч юм. Тэгэхээр бид нар бэлчээрээ сэргийх л асуудал. Тэгэхээр яаж хэрэг? Тэгэхээр нөгөө эзэнтэй болох хэвээр. Хүний юм хажууд байна. Энэ рүү бид нар эзэнгүй юм байна гэдээ ороод идээд байх биш. Устгадаг биш. Тухайн одоо сумын багийн иргэн гэхэд нэг баг дээр ихэд бид нар дээр үйдэ голоороо гэж ярьдаг гэсэн. Амаараа гэдэг гэж ярьдаг. Тэгэхээр тэр хэсэг газрыг л тухайн малчид өөрсдөө хариуцаад юу сэргий. Тэгэхээр энэ боломжгүй зүйл биш. Ягаад тэгэхээр тэр чинь бид нар энэ бидтрийн л бэлчээр бид нар нүүгээд оторлоод очих газар байхгүй юм чи одоо бид нар эндээ тухайн бэлчээртээ таарсан тооны мал маллий. Тэгээд энэ хэсгээ бид нар 1 жил өнжий. Тэрийг эзэн болсон малчтал чадна. Тэгээд тэрэн дээр нь харин орон нутаг тухайн одоо голыг энэ дөрвөн цэгийн хооронд энэ хитэн айл малчтын бүлэг хариуцаад ийм тооноос дээш тооны мал байхгүй. Ийшээгээ та нар өөрсдөө сэргээгээрэй гэдэг ингээд эзэмжүүлээд өгөх юм шаардлага байна ма. Дээрэс нь төрөний миний хэлсэн дахиад орлогон дээр ирж байгаа. Гаргаж байгаа энэ миний үйлдвэрлэлийн мал гэдэг бол миний үйлдвэр. Өөрөө өсөд төрнөхийн хэрэгээр ноолуур ноосоо ургуулдаг чинь дахин нөхөгддөг байлаг байхгүй. Энийг эрхэлж байгаа малчдын бэлдээд өгсөн тэр органик хүнсний бүтээгдэхүүн хөнгөн үйлдвэрийн түүхийн тойрыг нь л үнтэй болгодгийн асуудлын төр шийдэд өгч. Тэгвэл сохроор үнтэй болох гэж байгаа ингээд өнөөдрийн шиг юм том алдаа гаргаад өнөөдөр айл болгоны одоо орны хөндөд шуудаан чигцэн ноолуураа борлуулж чадахгүй нөгөө зарчих байсан үннээс нь нэг дахин үнэн буурчихсан одоо байдал хэвгүүл байна. Тэгэхээр ер нь бол эцэст нь одоо ингээд дүгнэж хэлэхэд орлого талыг нь л бодлогоор дэмжиж өгч тэгэнгүүт нөгөөдөл чинь олсон орлогоо яаж хуваарлах уу юундаа зарцуулах уу эрүүл мэндтэй юу хүүхдийнхээ боловсролтой ая тухтай ийм одоо орчинд өөрөө сайхан амьдрах уу гэдэг энэ манай малчид өөрсдөө ногоочд өөрсдөө шийдэж байна. Хилж ин орлох өсгөх нэг одоо шаардлага байна гэж. Тэгэхээр ер нь орон нутагт ажлын байр ямар байна? Ажилгүйдлийн төвшин. За ерөөсөө л юу штэ ажлын байр бол одоо орон нутгийн нэг номерийн асуудал ажилгүйдэл мөн. Тэгэхээр тэрний юу гэхээр ямар ч судалгаа тооцоогоор ингээд харахад ажлын байр, ажилгүйдлийн нөгөө тал ажлын байр. Тэгэхээр ажлын байр гэхээр энэ дээр нөгөө нэг одоо юу гэдгийг бас л бодлогын асуудал гарч ирж байгаа юм л да. Нөгөө орон нутгаа сайхан хөгжүүлээд одоо сайхан бэлчээр хөгжцсөн тийм ээ. Цогцтой юм
аж ахуйг нь эрхэлдэг энэ бодлогыг нь явуулаад ирэх юм бол ажлын байр нэгдүгээрт нэмэгдэн. Өөрөлдөлд эрсдэлтэй болон олохгүй юмнаас хүн залхаж шантраад яваад өгч чинь. А хоёрдугаад Монгол шиг ийм нүүдлийн соёл иргэншилтэд дэлхийд ганцхан байдаг ийм одоо сонгодог нүүдэлчин онгон зэрлэг байгальтай ийм улсын хувьд бол нөгөө орлого олох их ус нь бол аялж болчлохгүй. Дотоодын гадаадын аялж болчл. Өөр хаан ч яваад бид нар дураараа 500 км хөдөө тахиж чадахгүй л болохгүй. Тэгэхээр ийм газар дээр бид нар ахаал нөгөө үндсэн байгаль дэлхийгэл сайхан байлгахчвал энэ ахуй соёл байгалийн сайханд аялж болчлэрнэ. А устгах юм бол улаан цөл, элсэн цөл төр хин үцэх гэж ирэх юм тийм ээ. Тэгэхээр энэ бол нөгөө эргэл нөгөө нэг ярьсаар бол нэг цаг дээр ирээд байгаа нь хөдөөний тухай орон нутгийн хөгжил ярьж байгаа учраас хөдөөний тухай гол асуудал нь бол газар бэлчээр байгаль. А дахиад тэр нь нөгөө талаар болохоор саяны таны хэлсэн ажлын байр ажилгүйд л гэдэг чинь өөрөө хэлбэл орлогогүй л болохгүй. Тэгэхээр орлоготой яаж болох вэ гэдэг. Ингээл ийм нэг хоёрхан цаг дээр л анхаарал хандуулад явчихад юм байна. Тэгэхээр одоо юу гэдэг нь цаг бага байгаа учраас бүгдийн нарийн тайлбарлах боломжгүй. Тэгэхээр энийг тойрч суугаад ярь. Малчид ойлгоцсон. Нүүгээд дотор хийгээд газаргүй юм байна гэдгийг ойлгоцсон. Ийм үед өөрөө өөрийнхөө ямийг л тортохгүй л дотор хөөгдөө дотор хийж байгаа явж байгаа айл дээр бие л очиж чаддаг. Очихаар үнэхээр зүрх цусэд хөгшин, хөвөө, хүүхдтэй шуухтайгаа машины кабинд явган нүцгэн тэгэл мал нь явахгүй. Тэгэхээр энэ ийм байдлыг малчд маань хүсэхгүй. Тэр байгаа газраа эзэмших одоо эзэм болж хөгжүүлэх л асуудал. Зам дагаж хөгжил гэдэг. Тэгээ орон нутгийн хөгжил ярахаар мэдээд зам дэг бүтц яригдах хэвээр тий. За зам дээрч бол одоо тэгээд мэдээж яг уу бас хөгжлийг бид нар нэг үе өндөр сайхан том том байшингууд замаар төсөөлдөг байсан. Энэ бол зөвхөн нэг тал нь. Тэгээд цогц хөгжил бол хүнээ өрх гэрийнхээ хөгжлийг тэтгсэн энэ гөрөл хүн нэг тохгүй. Монголд байгаа 3 сая гаруй дархан хилтэй одоо нэг хилтэй өөрийн гэсэн Монгол банктай ийм улсын хувьд эхлээд хүний Монгол хүний эрх ашиг гэдэг зүйл нэг номертл тавиад яваад байна. Тэгэх юм бол бид нар улсын хөгжил ингээд хүн чинь нэг боломжтой нэг орлого нь олцоод илүү жоох мөнгө гарахаар аваа заа нэг гайгүй овцсомс чи заа нэг гайгүй юм аваад ич чи гэдэг шиг эсвэл гайгүй байшанд ороод амьдар чи технологийн хөгжлөөс энэ нэг шийдлийг нь авчи гэл ингээл өөрөө ингээ хөгждөг юм. Тэгэхээр бид нар зам харгуу бол хөгжлийн үндэс мөн үг л мөн ялангуяа манай Улаанбаатар хотыг бүслөрдөж орч байгаа Төв аймгийн хувьд бол энэ байршлын маш том давуу талыг ашиглаж сая 500 мянган үнэтэй Улаанбаатарыг түүхийд хүнсээр хангах юм боломжтой байршилтай улсуудад бол энэ гэлс авцраад борлуулчих дэд үтц бол маш чухал. Харин энэ шиг ингээд нэг тийм чиглэл дарахны зам те яаж яна одоо энэ шиг байж бол болмааргүй л байна. Тэгэд Арц намын дэд даргын хувьд одоо Арц намын удаагийн сонгуульд өсөлтийг өрх бүрт гэж одоо ураа дэвшүүлж хэлцэж байгаа гэж байгаа. Тэгэд юудын аудитын газраар мөрийн хөтөлбөрөө одоо хинуулаа шалгуулад болцсон учраас сурталчилгаа хийлээгүй ч гэсэн ерөн зөвөрний том мөрийн хөтөлбөрийн цөмийг хийлж болох байх л та. Тэгэхээр яг одоо бидний яриад байгаа энэ орон нутгийн хөгжилт гэдэг ч юм уу энэ бүх зүйл мөрийн хөтөлбөрт байгаа юу? Юу яаж тусагдж байгаа? Тий яг уу нөгөө гол цөм нь саяны тань хэлдэг өсөлтийг өрх ер нь болохоор нөгөө нэг аливаа зүйл бид нар ингээд өсөөд байна. Одоо засаг залхатлаарлаа шүү дээ. Эдийн засаг жил болгон төсөлттэй өсөлттэй. Тэгэр нөө өсөлт нь хүний кармаар орохгүй тий. Өрхөд мэдгэдэхгүй байхгүй. Тэгэхээр өрхөд мэдгэдэг өсөлтийг л хийж өгье тий. А дээрэс нь одоо нөгөө долларын ханш гэж ярихаар тий. Одоо 16 оны 7 сард 1909 доллар одоо бараг 2900 төгрөг явж байна. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө аж ахуй нэгж өрх рүү орж байгаа орлогыг л нөгөө манагч импортын харатуулс тэгээд хэрэглээ импорт ихтэй. Тэгэхээр эндээс нь л хулгайлчаад байгаа хөөх. Тэгэхээр юу өсөлт мантай. А дээрэс нь бидний үед инфляцийг 1% дээр авчиж болж исэн. Одоо инфляц хэд болсон мэдэнгүй. Ямар ч ус 2% дор орсон байна. А дээрэс нь энэ намын мөрийн хөтөлбөр гэдэг зүйл бол мэдээж бүх хүн рүү чиглэсэн учраас бүх асуудлыг нэгтгэхийг
зорддог. Тэрэн дотор гол одоо поинтууд нь бол за жишээлбэл орон нутгийг ярьж байгаас хөдөр үхэхэд бэлчээртэй холбоотой асуудал. Дээрэс нь энэ чинээлэг малчин гэд хөтөлбөр. Энэ бол орон нутгийн манай малчдын анхаарал их татж байгаа. Тэр юу гэхээр 500 толгой одоо хонь. 500 үндсэн суурин 500 юмтай айл, дээр нь ямаа орон, хэсэг адуу өхөр орон ингээд нэг айл яаж жилд 300 сая төгрөг хүртэл орлого олох вэ гэдэг ийм л хөтөлбөрийг ирээдүйдээ хий. Гэхдээ энэ дотор нь 5 хувь малаар нь задлаад дид хөтөлбөрүүд болгоод түрүүний миний хэлсэн хонь гэж хэлэхэд эр төлөг гэж байлгахаа болий. Эр одоо суваа мал байлгахаа бай. Хурганд нь борлуулчаал бэлчээрээ хамгаалын хөтөлмөрөө чимний эрсдлээч хай гэдэг жишээ нь. Тэгэхээр нөгөө эн чин жишээлбэл манай Төв аймгийн одоо Баян цагаан сумд байдаг улсын авраг малч одоо бачаргалах гэхэд жил болгон хурга борлуулдаг. Өнгөрсөн жилийн хурганы голуусны дундаж 17 хил гэдэг ч аа борлуулсан үнийн бодоод үзвэл 100 сая төгрөг. Тэгээд хургануудаа борлуулчин үндсэн суурь аваад л чин заа зэм хойноо зарчин. Охин хургануудаасаа сүргээ нөхөх чанар сайтайгаа шидэд аваад л бусдын явуулчин. Цомхоо малтай тэгээд эрх хавар болдгороо болно хонь ургалал намар борлуулчаал. Ийм л одоо юу гэдгийг айл ал тал руугаа бодлогын юм зүйлийг хий. Тэгээ энэ дэр нь жишээлбэл одоо тэмэн дээр гэлтэхэд Монгол одоо тэмээ өмнөх нийгмийн үед бол нэг 500 мянга орчимтой. За дээд талтаа 800 мянга хүрсэн гинлээ. Тэгэхээр энэ тоо хүрээд ирцэн. Өнгөрсөн жилийн жилийнхэн тоолох 480 мянган тэмээтэй болсон. Тэгэхээр тэмээ өөрөө тийм одоо юу гэдэг бэлчээрт халбахтай юм амт. Тэгэхээр дэлхийн тосгүй одоо ингиний сүүнээс гаргаж авсан хураас уу одоо 70-аас 100 долллараар зарагддаг хураас уу бид нар Монголдөө үйлдвэрлэл гаргая л та. Тэгэхээр тэн дээр нөгөө говийн аймагуудын малчдынхаа орлогыг нэмэгдүүлэх ийм асуудал ш. Бид нар сүүгээр нь ганцхан одоо ингиний хором хийгээд дитэн 5,000-аар зардаг биш өшөө. Тийм үйлдвэрүүд байгуулаад тэнд сүүгээ тушаагаад тэрүүгээр нь хураас уугаа гаргадаг. Малчд ч гэсэн ингинийхээ сүг 60,000-аас дээш төгрөгөөр литр нь борлоо. Энэ иймэрхүү маягийн ийм хөтөлбөрүүдээр тэгээд эцэст нь өсөлт чинь яаж өсөхөөр орлогыг нэмэгдүүлж өснө. Амьдрах орчингийн одоо амьдралын чанарыг нь дээшлүүлж өснө. Тэгэхээр энэ булганыг л өрх гэрлөө оруулчих. Тэнд өрх гэрлөө оруулахаар ахмад дотор орчин, хүүхд төр орчин, оюутан руу ээж аваар орчин. Тэгэхээр өрх гэдэг нэг ийм одоо цогц айл дотор л бүх нийгмийн одоо насны давхаргын төлөөлөлд орсон энэ айлууд дээр л гол поинт цэгээ өгч. Тэгэл өрхөн өсөөд нөгөө иргэн баян бол улс уян гэдэг зарчмал байхгүй. Тэгэхээр бүх одоо өрх бүрийн гишүүн болгоны одоо сайн сайхны төлөөл бүх зүйл чиглэнэ л гэж харагдаж байна шүү дээ. Цогцол гэсэн үг. Та ингээ мал гэдгээр ясан түр ер нь манай монголчууд бол өрх тус гаралж байгаа хүүхдүүдтэй мал тасч өгдөг гэдэг ч юм уу. За залуу малчдыг малжуулах төсөлгээд нэг хэсэг хэрэгжүүлдэг гэдэг ч юм уу байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр мөрөнтэй ойролцоо ер нь хөтөлбөрөөр хэрэгжих нэ гэж ойлгож байна тийм. Одоо өрх бүрийн амжиргаа дээшилсэн тийм гол одоо ачлууд нь бид нар нөгөө та хөөсөн одоо өсөлт рүү биш чанар руу явуулсан өсөлт. Тэгэхээр тэр тий цөөхөн малаас нэгжээс гарах ашиг шимийг дээшлүүлж олох орлогоо олоод авчий. Олох орлогоо нэмэгдүүлээ. Энэ бүх талдаа ашигтай. Бэлчээрдээ ч ашигтай, хүнээ ч ядрахгүй. Дээрэс нь энэ нөгөө юу гэдгийг хөдөлмөр эрсдэл талаасаа ч гэсэн аюулгүй болоод авчиж. За ерөнхийдөө бидний нэвтрүүлгийн цаг манд дуусах шиг хандчихъя. Тэгэхээр миний асуухаггүй та бас нэмж хэлэх зүйл байвал ерөнхийдөө өнөөдрийн яриагаа дүгнээд хэлүүлдэг. Ер нь бид Монголсоо хөгжүүлэхэд орон нутгийн хөгжил юу нэс чухлаа. Тийм учраас орон нутгийг хөгжүүлэх одоо ямар арга зам байна вэ гэдгийг ерөнхийдөө бид ярилцлаа гэж. Ер нь бол тэгээд улсын хөгжил гэдэг нь мэдээж чухал. Тэгэнгүүт энэ юунаас эхлэх вэ гэхэлэр бүр одоо ямар ч том мөрөн булгаас л эхлээд олон булаг нийлэл гол тэгэл мөрөн болдог шиг. Тэр Монгол улсын хөгжил Монгол хүнээс эхэлнэ. Дээрэс нь Монгол хүний амьдарч байгаа тэр Монгол өрхийн хөгжлөөс эхэлнэ л гэж ингэж хэлий. Тэгэд төр засаг нь төр засаг шиг байя. Иргэдийнхэн амьдралд саад болохгүй бай. Зөв шийдвэр оновчтой алдаагүй шийдвэр гарай. Одоо
нөгөө хүмүүс чи өсөж штэ. Дэмжид одоо гайхуулдаг юм аа гэхэд бити гай болоо. Хүмүүсийг аль хэдийн олч харлган дээр нь буруу шийдвэр гаргаад ингээд нэг өдрөл 7 өдөр нэг шиг ингээд дагсан алдаатай шийдвэр дээрээс нь улс төрчсөн шийдвэрүүдийн бити гаргаач. Иргэдийнхэн орлого амжиргаа талтай юм дээр нь бол улс төрчөд ах шаардлага байхгүй. Тэгэхээр дор бүрнээ хичээ хуучин манай иргэдийн одоо ухамсар өөрчлөгдсөн байш шүү. Өөрсдөөсөө юм шалтгаална гэдгийг иргэд маань ойлгодог болчих. Дандаа дээшээ хараад унаа дэрэсэ гэдэг юм бас байхгүй болсон байна. Бид нар оролцож яг л бидний амьдрал бидний хүүхдийн амьдрал учраас бид нар оролцож шийднэ гэдгийг нь ойлгосон байна. А дунчтны дарга нар сумын багийн аймгийн дарга нар бас энд маш өргө оролттой шүү. Ганцхан сайд дарга их хурл төрийн гур өндөрлөг гэж харах биш юм байна. Ингээд Монгол хүн одоо энэ коронавигийн үед ч гэсэн ингээд бас нэг бүгдээрээ нийлээд юмаа дагаад ингээд тайван ингээд ажиллаж амьдарч болж байгаа шиг нэгдээд энэ улсынхаа хөгжил рүү яваад юу ахав те 3 саяхан хүн тийм ээ ийм баялаг нутагтай орны хувьд л одоо нэг нүдийн бүлтэтэл сайхан амьдруулаад байх боломж бүрэн байгаа. Тэгэхээр хэдүүлээ хамтдаа хичээж хамтдаа шийдэл гаргаж иж Монгол улсаа хөгжүүлнэ л гэж хэлэв. За баярлаа. Энэ сайхан үгээр нэвтрүүлгээ өндөрлөе. Урилга хүлээгээд хүрэлцэн ирж үзэгчтэй бас санал болгоо хуваалцсан танд талархсан илэрхийлье. За баярлалаа. Анхаарал үнцэн үзэгчтэй талархсан илэрхийлье. Монгол Улсын хөгжлөөрөөтэй ТВ 5 дэх эзэн Монгол Улсын хөгжлийн ток шоу ээлж дугаараа өндөрлөө. Өнөөдрийн зочин Арц намын дарга Туван байлаа. Бигмар гаргийн мэд төргө үзэгчтэй өнөөдөр эх орон 7 дэлхийн техно өрнөж байгаа үйл явдлын мэдээллээс хүрэхэд бэлэн боллоо. Хөлбөрийнхөө ихийн төхөх толбот үрсийнхээ тоо хүрэгдэг. Монгол улсын 95 хүүхдээр бүл нэмлээ. Эх орны ирээдүйн хойшлсон инхри бицхэн үрстэй эрүүл инхий хүсээрөө Монголын үрс маш олон болтугай. Өөртөө итгэх гэдэг нь өөрийн хүчиндээ итгэх ухаан чадал сэтгэлийн тэнхээ үйлдэлийн даац юм аа. Сорох бүтээх чамбай хүсэл төрч даацтай зориг тавьсан бол түүнийхээ төгс үр дүн үзэх өөрийн итгэл говьлтгүй зохицуулсан байх учиртай.